Энэ бол хязгааргүй, энэ сургуульд орж ирэхийг зорилго тавьсан байгаа. Энэ тэмцээнд түрүүлээд дэлхийн аварга болно гэсэн тийм зорилготой. Энэ болохоор их хүнд титантай төсвөр ихтэй болохоор ер нь бол бага цагаар өссөн гэж бодоо. Гэхдээ би бол өөрөө мэдэхгүй. Хөндлөнгөөс хүмүүс хараад юу гэж бодоо. Би бол өөртөө ур чадвар дууссан гэж бодож байгаа. Ер нь бол нарийн ширийн юм дээр л их ур чадвар гаргасан. Хэмжил дээр оноо мунаа авах дээр харагдах байдлаас болон тэр хэсэг дээр ер нь гаргасан. Нэг хүндрэл байгаагүй. 6 сайн уншиж байгаа болохоор даалгавар хийхэд бол бэрхшээлгүй байсан. Энэ тэмцээнээс болохоор цаг хугацаатай зөв харьцаа, дээрээс нь бас шүүгчдийн алдаа оноог хэлж байгаа тэндээс ер нь суралцсан. Дараа нь дараагийн ур чадвар матар тэр бол тэр алдаагаа дахиад давтахгүй байх хэрэгтэй.